자, засгийн газраас энэ харин эрүүгүй үйлд нэмэлт өөрчлөлт оруулахар тэр дундаа бага насны хүүхдийн эсрэг үйлдэж байгаа гэмтрэгийн ялын бодлогыг чангалахар за мөн гэр бүлийн тухай хууль хүүхэд хамгаалын тухай хуулиудыг ингэж цогц байдлаар нь оруулж ирж байгаа нь бас сайшаалтай байна. Энэ хуулиуд бүгд хоорондоо уялдаатай. За гэр бүлийн тухай хуулийн дээр нэгт манай хүн амын өсөлт төрөлт юу ямар байна вэ? Юу н сүүлийн залуучуудын гэрэлтэй бүртгүүлж байгаа залуу асуудын гэдэг юм уу? Дундаж наслалт юу ямар байна вэ? Сүүлийн үед ажиглаад байхад бас ер нь Монгол залуучууд ер нь их хожуу гэрлэх ийм байдал түгээмэл болж байгаа гэж яригдж байгаа. Энэ нь өөрөө одоо нийгмийн олон зүйлийн шалтгаан шалтгаантай гэж ингэж яригдж байгаа. Та бүхэн одоо шалтгааны энэ хэлбэл энэс одоо юунаас болж ингэж гэрлэх дундаж наслалт гэдэг их оройтж байна гэж ингэж үзэж байна. Эцэг их байх үүргээс бас одоо бас хариуцлагаас одоо бас зайлсхийх энэ чиглэл рүүгээ хандна уу гэж энийгээр нэг таа бүхэн ямар судалгаа тооцоо байна вэ? Гэр бүлийн тухай хуулиар эцэг их үүргийн байх үүргээ одоо хангалтгүй биелүүлсэн тохиолдолд эцэг эхчүүдэд оногдуулах одоо хариуцлагыг зөрчлийн тухай хуулиар албадлагын журмаар эрүүгийн хуулиар одоо тэр ямар хариуцлага хүлээж байна вэ? Өөрөөсөө хариуцлагагүй байдлаас эцэг эхийнхээ одоо үүргийг биелүүлэгэн улмаасаа гаргасан хүүхэд хохирсон эрүүл мэнд амь насаар сэтгэл санааны энэ тохиолдолд хариуцлагыг хэрхэн яаж чангаруулж байгаа юм бэ? Яг чангаруулна л гэж яриад энэ яаж чангаруулж байгаа юм гэдэг нэг тодорхой хэлж өгөөч. За уурмын сангийн асуудлаар чухал заалт орж ирж байгаа. Ургийн овг гэдэг нэг юм байна. Энэ иргэний үнэлгээр нэг ургийн овг гэдэг 90 онд ингэж бий болсон. Одоо удмын сангаа хамгаалах тал хамгийн их одоо үүх түүхтэй улс мөр манах шүү дээ. Уг нь түүх ярил. Гэтэл одоо 90 онд ургийн овогтой байна гэд нийтээрээ зүгээр ингээд нэг бэлэг төдий хэлбэр төдий ингээд бүгдээрээ боржгон гэд автсан. Бараг одоо дийлэх болгох нь одоо боржгон овогтой явж байгаа бах. Цаашдаа энэ удмын санг хүн амын удмын санг хамгаалах цус ортолтоос үрлэн сэрэг чиглэлээр хамгийн чухал асуудал чинь иргэний бүртгэл дээр байгаа энэ ургийн овгийн асуудал байгаа юм аа. Энийг цаашдаа нэг цэглэхгүй бол одоо энэ талаар бол хүмүүс ойлголттой болсон. Ураг төрлийн хүмүүс хоорондоо гэр бүл болохгүй байх ёстой юм байна. Ургийн овгороо энийг одоо мэдэх ёстой юм байна гэдээ ингээд. Тийм учраас энэ одоо хууль зүй яам, гэр бүлийн яамнаас одоо гэр бүл хөдөлмөрийн байгууллагаас цаашдаа энэ ургийн овгийн талаар бас тодруулаач. Асуудал оруулж ирээч. Иргэний бүртгэл дээр байгаа энэ ургийн овгийг цаашдаа одоо жинхэнэ утгаар нь амьдралд хэрэгжүүлж чадвал уг нь энэ нэг угийн бичих хөтлөн гээл ингээл энэ одоо та нар хуулийн дээр ураг төрлийн хүмүүс гэрлэхийг хориглоно гэж яг яаж хориглох вэ? Суудсан байгаа тохиолдолд зөндөө биш шүү дээ. Аслагдсан одоо бүс нутгуудад энийг болиулах юм уу? Салгах юм уу? Эсвэл одоо энийн чиглэлийг гэрлүүлэлтийг хориглоно гэхээр одоо тэг яах юм? Яг ямар арга хэмжээ авцгаа авах юм? Энэ дээр нэг таа бүхэн хэлжээ. Гэр бүл болохоос илүүтэй бас гэр бүл цуцлалт нь их байна гэж яриад байгаа үнэн. Бид нар ингээ өнгөрсөн энэ хугацаанд эмэгтэйчүүд гэж ярьсаар байгаад, хүний эрх гэж ярьсаар байгаад, эмэгтэйчүүдийн эзэмшсэн боловсрол мэрэгжил чинь одоо эрчүүдээс давмгаа болоод эхэлсэн биз дээ. Энэ гэр бүл цуцлах асуудал чинь гол нөлөөлж байгаа зүйл би энэ гэж харж байгаа. За сандрын шин асуултанд хариулъя. Булган төвөөс хариулъя. За, булган төвөөс хариулъя. За, сандрын шинийн асуултанд хариулъя. Ер нь жилд нийтдээ нэг 20 орчим мянган гэр бүл бүртгүүлж байна. За, 2022 онд гэхэд нэг 17 мянган орчим гэр бүл бүртгүүлсэн. Салт бол нэг 4500 орчим. Ер нь бол гэр бүл болж байгаа хүмүүсийн бараг 4 гэр бүл дутмын бараг нэг нь ер нь бол ингээд одоо 4 салж байна гэсэн юм тоо баримт байна гэсэн. За энэ гэр бүлийн одоо байсан хугацаагаар наваад үзэх юм бол 10 жил орчим дотор л ингээл салаад байгаа байдал бол нийтдээ 30% нь байна. Тэгээ үлдсэн 70% нь бол яг түүнээс урт удаан хугацаагаар гэр бүл болж бас амьдарч байна гэсэн ийм тоон үзүүлэлтүүд юу байна. За гэр бүлийн салтын гол шануудыг аваад үзвэр яг хуу ганцхан эмэгтэй нь өндөр боловсролтой авч байдаг юм уу байгаас гэхээсээ илүүтэйгээр
дандаа эдийн засгийн асуудлууд байгаад байна. А гэр бүлийн тулгамдж байгаа асуудал гэхэд залуу гэр бүлийн 50.8% нь ажлын байр, 22.5% нь орон сууц, 16.3% нь орлого нэмэгдүүлэх боломж болцоо хэрэгтэй байна. Амьдралынхаа наад захын хэрэгцээг хангаж чадахгүй хүмүүс ад шаргалтай хамтын амьдралыг үүсгэнэ гэдэг үн хэрэгцүү байна. За ингээд одоо 35-49-ийнхний хооронд гэхэд бас л санхүү эдийн засаг боловсрал одоо гэдэг энэ асуудлууд бол байн одоо яригддаг асуудлууд. Гэхдээ манай гэр бүлийн хамаа нь ер нь бол бас ч гэж 11.5% нь гэр бүлийн уламжлалт дугийн бичгийг хөтэлдэг. 13% нь удам намтраа сайн мэднэ. 64.8% нь ерөнхий мэдлэгтэй. 22.20% нь огт мэдхгүй гэж хариулсан байна. За 29.3% нь сатантайгаа байнгын ойр дотны харилцаатай. 36.3% нь холбоотой. 21.8% нь зөвхөн баяр ёслол, хурим оршуулга гэсэн тэмдэглэлд үлээр л бид нэр холбогддгоогоо. 5.1% нь бол бид нэр ямар ч холбоо байхгүй гэж юу нь хариулсан байна. Гэр бүлийн бид нэр ингээд эрхэмлэгдэх зүйл дээр ач холбогдол өгдөг дээр ингээ харахад хосууд бол гэр бүл болохдоо удам гарлыг 57% нь бол маш хардга. Харилцаа хандлагыг 49% нь хардга гэсэн юм. Тэгэхээр бас ч гэж энэ уламжлалт Монгол гэр бүлийн энэ асуудлуудыг бол гэр бүл болоход бол одоо чухалчилж авч үзтгэл өнөөдрийг болтуулаас харагдаж байна. Гэхдээ хүчирхийлэл бол маш гэр бүл дотор бол өндөр байна. Манай нийт хүүхдүүдийн хүчирхийлэлд өртөж байгаа байдлыг харахад 70% нь гэр бүл дотроо байна. Тэгэхээр хүүхд хамгааллын тухай лог төрийн одонтийн дараагаас асуужсэн хамтд нь хилцэгчтэй юм шүү гэж. Ерөөсөөл хүүхдийн эсрэг үлддэгдэд байгаа гэмт хэргийн 70% нь гэр бүл дотроо байгаад байгаа юм бол гэр бүлийн тухай л та хамтд нь авч хилцгээсээр арахгүй болчиход байгаа юм аа. Тэгээ энэ хүчирхийллийн хувьд гэр бүлийн согтууруулах ундааны хэрэглээний байдал гэхэд гэр бүлийн бараг 32% нь гэрдэн дор хаяж нэг гишүүн согтууруулах ундаа хэрэглэдэг гэж хариулсан. Тэгэхээр бид нэр доктор сурчлалтай гэр бүлийг бий болгоё гэх юм бол охтуудын боловсролыг бууруулах биш, согтуур ундаатай л тэмцэх хэрэгтэй юм байна. Энэ бол бидний номер 1 асуудал 1-дүгээр. А 2-дугаар доктор сурчлалтай гэр бүлүүдэд бид нэр ипотек За сандаг хүчрэг шинэ асуултанд нэмж хариулъя. Хин харах вэ? За ажлын хэсгийн 89-р микрофоныг өгье. За гэр бүл хөвгч залуучдын хөгжлийн газрын даргын албан үүрэг төр орлон гүйцэтгэгч үйлс сутг байна. За би энэ сандаг очир гишүүн нөгөө гэрлэлтийн дундч наслалтын талаар асуусан байгаа. Тэгэхээр анхны гэрлэлтийн дундч наслалт бол одоо үндсэн статистикийн хороогоор жил бүр энэ статистик тоо бол гардаг. Тэгэхээр эрэгтэй 26-наас эмэгтэй 24 насндаа одоо бол бас хүмүүс гэр бүл болж байна гэсэн ийм статистик мэдээлэл бол байгаа. За ургийн явгийн хөвтэй холбоотой хин харуулах оо. Дээр нь бас сандаг хүчрэх шиг нэг юм зүйл асуугаад байна шүү дээ. Ургийн явгийн одоо ихэнх нь боржиг юм байна гэдэг. Тэгэхээр боржиг хөвтэй одоо хэдэн хүн байна хөө ам юм дээ. Хэдэн хүн байна? Тэрийг бас нэмээд харуулчих. За солонгос харуулах юм аа. Одоо хөвтэй за ажлын хэсгийн 81-р сайд 81-р хүн байгаа за. За сандаг очир гишүүний асуултанд хариулъя. Тэгээд бас хүүхэд төрөлттэй холбоотой статистик мэдээлэл болон ургийн авгийн бүртгэлтэй холбоотой мэдээллийг мас манай иргэний усан бүртгэлийн газрын төлөөлөлд хариулна. А эрүүгийн хууль дээр бас асран хамгаалах үүргээ зөрчсөн тохиолдолд эрүүгийн хариуцлага хүлээх заалт бол өнөөдөр хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа. Тэгэхээр хүүхдээ бас асран хамгаалах үүргээ биелүүлээгүй одоо асран хамгаалагчид бас эрүүгийн хариуцлага хүлээх заалт бол байдаг. А мөн бас зөрчлийн хууль дээр бас тодорхой бас заалтууд байдаг. Яг хариуцлагын тухайд бол. За, иргэний бүртгэлээс хариулах уу? Хэдүр микрофон байна надад чинь? За, ажлын хэсгийн 95-р микрофоныг өгье. Сандаг очир гишүүний асуултанд нэмээд хариулчих. За, улсын бүртгэлийн ерөнхий газрын иргэний улсын бүртгэлийн газрын ахлах мэрэгчлэлд Наранц цэгэн сандаг очир гишүүний хариултанд хариулъя. За төрөлт ер нь бол жилийн нэг дундаж төрөлт бол ерөнхийдөө нэг 70 мянга орчим бол байдаг. За 2023 оны 10 сарын
өссөн дөнгөн байдлаар бол нийтдээ 56,639 хүүхэд төрсөн. За үс эрэгтэй хүүхэд бол 29,044, за эмэгтэй бол 27,595 хүүхэд төрсөн байж байгаа. За ер нь тайланд сарын хугацаанд бол төрж байгаа төрөлт бол нийтдээ нэг 5,400 орчим хүүхэд бол төрөлт бүртгэгддэг. За ургийн авгийн хувьд ерөнхийдөө бас таны хэлдэг үнэл монголчуудын ихэнх нь одоо барьсан гэсэн ургийн авгийг бол авсан байдаг. За гэхдээ сүүлийн үед иргэд маань одоо ургийн авгаа буруу тогтоосон байна. Энийг өгдөгэй гэсэн асуудлуудыг бол маш их тавьдаг. Тэгэхээр зэрэг иргэний улсын бүртгэлийн тухай хуулийн 12 дугаар зүйлээр бол иргэний авга цэхийн нэрийг өөрчлөх юм боломжийг нь бол зохицуулчихсан байдаг. Тухайлхам бол иргэн үе уламжлан ирсэн авга цэхийн нэрийг өөрчлөх хүсэлтэ гаргаад за өөрийнхөө нөө бусад гэр бүлийн гишүүдтэйг болоод адилтгаад овг эцэгхийн нэрээ солих юм боломж нь бол хуулиар бол тогтоогдсон байж байгаа. За, наран цэдраг тодорхой хариулчлаа. Яг та тодорхой юм уу? За, сандаг очир гишүүн тодорхойлж байгаа. Тэгэхээр энэ гэр бүлийн чиглэлээр ерөнхий боловсролын сургууль сургалтын хөтөлбөрт ерөөсөө ганцхан иргэний ёс зүй гэдэг хичээл орж байгаа шүү. Булгаа сайда, инх хамглан сайда. Ер нь цаашдаа энэ гэр бүл үнц нь эцэг эхийн үүрэг хариуцлага энэ чиглэлээр бас ерөнхий боловсролын хичээлийн сургалтын хөтөлбөрт энэ чиглэлийн сургалтуудыг оруулж иж багаас нь тэр ирээдүйд эцэг их байх юм а гэдгийг ойлгож ухамсарлуулж ямар үүрэг хүлээхийг гэдгийг ойлгох энэ чиглэлийн ажлыг нь үе шаттайгаа ерөнхий боловсролын сургуулаас нь эхэлж явж байхгүй бол өнөөдрийн ганцхан иргэний ёс зүй гэдэг хичээлээр энэ одоо чиглэлийн асуудал ингээд даатгаад орхиж болохгүй шүү гэдгийг нэг тэлий. Нөгөө талаар би хэлчихсэн санаа бол энэ эрчүүд маань өнөөдөр үндсэндээ одоо орхигдож ирж байна шүү булгаа сайда. Эмэгтэйчүүдээс болсоор огоод одоо эмэгтэйчүүдээ гээд аав ээж нь хүүхдүүдээ мэдлэг боловсрол сургуульд явсараад банд нараа орхигдуусаар байгаад За сандаг хүч шүү. Байсруулах хэлж үг хэллээ. За одоо Хүлбаатарын булган туяа